шумат миний яг уух. Ямар хавц вэ? Зайлгаа. Яа, босч. Зөгчөө. Одоо болно гэж. Болно. Юу нэ чи? Чи одоо миний уучдгийг. Арстарва сонсч байна уу? Гэмтэр гүйцээ тэгэл яг үйлдэл дээр нь барь цаа туллаа. Наас навч одоо юм бэ? Би гэртээ армаа. Адлиев кино шиг амьдралыг та хүсэхгүй үстэй. Ани жил үр хүүхэд, найз нөхөд, хайртай дотны хүмүүсийнхээ инээживхэг харах чинь хүмүүс бидний аз жаргал. Аз жаргалаа архинд бүү алдаарай.